Монгол Германы ашигт малтмал технологийн их сургууль. Монгол улсын хөгжил, Монгол инженерээс, Монгол улс эдийн засаг, ирээдүйн хөгжлийнхээ гарцыг уул уурхай ажилтны салбар хэмээн тодорхойлж, төр засгаас бодлогоор дэмжин өдөө үйлдвэржилт, бүтээн байгуулалтын ажлууд идэвхтэй өрнөж, гэтэл хөгжлийн гараа болсон шийдвэрлэх энэ цаг үед үндэсний үйлдвэрүүдэд маань дэлхийн мэдлэгтэй Монгол инженерийн ургахан өгүүлэгдсээр байлаа. Монгол Германы тэрийн үйлдвэрлэгчид 2011 оны 11-р сард дэлхийн төвшний мэдлэгийг Монгол арга ухаантай хөсөлсөн сургуулийг байгуулах хэлэлцээр хийсэн. Ийхүү Монгол улсын төрийн өмчийн отгон сургууль болох Монгол Германы ашигт малтмал технологийн их сургуулийн эхлэл тавигдсан түүхтэй. Энэ сургуулийн өнгөрсөн намраа эсэлтэн авч инженерийн бэлтгэл ангийн оюутнуудаа амжилттай төгсгсөн. Үзэгчид та бүхэн энэхүү нэвтрүүлгээр Монгол Германы ашигт малтмал технологийн их сургуулийн шинэхэн шижигнсэн хамт олонны эрдмийн далайгаар аялах болно. Монгол улсын ерөнхийлөгч захиагийн хэлбэгдэрж Германы канцлер Меркельтэй уулзах үеэр ойлооросоо боловсролын ном тавья гэж хэлсэн л дээ. Тэгээ энэ нь бол Герман Монголын технологийн сургууль байхгүй. За манай Герман Монголын хамтарсан технологийн дээд сургууль. Тэгээ хамгийн гайхамшигтай нь бол маш тодорхой зорилготой байгаа. Ямар зорилго вэ гэхээр Германы инженеруудын төвшөнд хүрсэн, Германы инженеруудыг давсан тим инженерийг Монгол бэлтгэнэ гэсэн. Би энэ оны 9-р сараас Монгол улсад ажиллаж байна. Олон жилийн турш дэлхийн хэд хэдэн оронд дээд сургуулийн төслүүдийг удирдах ажилласан. 2013 оны 9-р сараас Улаанбаатар хотод шинээр байгуулагдсан Монгол Германы технологийн их сургуулийн Герман талын төслийн удирдагчаар ажиллаж байна. Юун түрүүнд манай сургууль 2 онцлогтой болохыг хэлье. Нэгдүгээрт Герман Монголын засгийн газрын төвчний тохиролцооны үндсэн дээр манай сургууль байгуулагдаж, Монголд инженеруудыг Герман дээд боловсролын стандартаар бэлтгэн гаргах үндсэн зорилготой юм. Өөрөөр хэлбэл инженер, технологич бэлтгэх дэлхийн стандартыг Монгол улсад нэвтрүүлэх юм. Бид Монгол залуучуудад дэлхийн хэмжээний боловсролыг санал болгож байна. Хоёр дахь онцлог нь манай инженерийн сургалт практиктай нэгт уялдсан байдагт оршино. Энэ нь манай сургуулийг Монгол дахь бусад их дээд сургуулиудаас ялгах чухал онцлог юм. Бид Монгол улсад үйл ажиллагаа явуулдаг уул уурхайн компаниудтай маш нэгт хамтран ажиллаж байгаа. Манай оюутнууд суралцж байх үедээ уул уурхайн компаниуд дээр бичлэн дадлага хийж, ирээдүйн ажиллах орчинтойгоо бүрэн дүүрэн танилцах боломжтой. Бид Герман мэдлэгийг Монгол залуучуудад хүргээ зогсохгүй, Герман соёлыг мөн зааж сургаж байгаадаа таатай байна. Одоогоос 100 жилийн өмнө ардын засаг улсынхан тусгаар тогтнолыг баталгаж, ялуулт байгуулсныхан хойдон жил нь нэгэн чухал шийдвэр гаргаж, далайхын уурхайг улсын болгох шийдвэр гаргаснаар Монгол улсад уул уурхай аж үйлдвэрийн салбарын хөгжлийн эхлэл тавигдсан түүхтэй. Түүнээс хойш уул уурхай аж үйлдвэрийн салбар өөрийн хөгжлийнхэн тодорхой үечлүүдийг дамжин өнгөрч, өнөө үетэйг золгосон. Монгол улсын эдийн засагт уул уурхайн үйлдвэрлэлийн эзлэх хувийн улам бүр өсөн нэмэгдсээр байна. Бид сүүлийн 10 гаруй жилд Коксчхон нүрсний өмнө говийн сав газраас ахуулаад цагаан совргийн зис молибдений орд, бүрэн хааны фосфоритын орд, төмөр тэнгавны цайр, хар тугалганы орд, асхтын мөнгөний орд, нарийн сухайт гэх мэт дэлхийн зах зээл дээр өрсөлдөх чадвартай ашигт малтмалын орд газруудыг ашиглаж эхлэхээр ярьж байна. Харин эдгээр ордыг ажилуулах, бүтээгдэхүүнийг боловсруулан чанаржуулах боловсон хүчин хүний нөөц манай улсад хангалттай бий билүү? Тэгэхээр инженер хүн гэдэг бол одоо баялаг бүтээдэг хамгийн тийм том хүч байдаг. Дээр нь инженер хүн гэдэг бол одоо хамгийн тийм хөрвөх чадвартай юм хүн байдаг. Яагаад гэхээр инженер хүн гэдэг бол байгалийн шалгааны мэдлэгтэй байх хэрэгтэй, математикийн мэдлэгтэй байх хэрэгтэй. Дээр нь тэгээд инженер хүн гэдэг бол тодорхой хэмжээгээр зөв шийдвэр гаргадаг юм хүн байдаг. Бид ч одоогоор хөдөр тэгээд цаашдаа сайн тал баяжуулын төвшөнд боловсруулаад гаргаж байна. Маш их хэмжээний шороо гадагшин зөөж өгөх гэсэн үг дээ. Энэ чинь тэгээд илүү зардал. Тэгээд чи түүхэд гэдэг ч бас бидний бүтээгдэхүүн болоогүй байхдаа үн хямдлах шүү дээ. Одоо жишээлбэл ингээд жижигхэн компьютер ч одоо энэ компьютер үнэтэй байдаг гэхэд бид чинь түүхэд тоон оронд хэдэн зуун доллар аваад чинь худалдаа сууж явах жишээтэй. Улсын хөгжил
одоо энэ түүчээ бол ерөөсөө үндэслэл тооцооны эдийн засгийн үндэслэл одоо бид нар техник эдийн засгийн үндэслэл ТЭЗ гэж ярьдаг тийм тэр гол үндэслэлийг бид нар үндэслэлийг барьж явдаг. Энэ дээр болохоор гол ажиллагаа нь бол ойлгох чиглэлийн одоо инженер хүмүүс мэргэжлээ ажилтнууд байдаг. Тийм учраас одоо хөгжлийг зөв тооцоолж одоо гарцыг гаргахад эдгээр хүмүүс гол өдөх хүч болж ядгаараа ач холбогдолтой. Тэгэл сүүлийн бааз суурьтай сурцсан сүүлийн технологи мэдсэн залуу хүн гэдэг нь ерөөсөө энэ бол маш одоо үйлдвэрлэлийн бизнесийн бол хорц зэвсэг болж байгаа. Тэгэхээр энэ болохоор манай эдийн засагт бол асар том ач холбогдолтой ийм сургууль гэж бодож байна. Тэр тусмаа баруун Европт ер нь Германы сургуультай бол хамаагүй илүү. Минийхээ мэдснээр бол ер нь Английнхаас хамаагүй илүү гэж би боддог. Яагаад тэгэхээр би Düsseldorf-ийн их сургуулийн багш руу уцаар яриад асууж байсан. Тэгээд Английн юу нөө бакалавр Германы бакалавр Английн магистртай тэнцүү гэж тэр багш хэлж ирсэн. Тэгээ би програмыг аваад үзсэн чинь үнэхээр баг илүү юм байсан. Тэглийнх одоо ер нь өнөөдөр бол Герман улс бол одоо дэлхийд техник технологиороо тэргүүлж байгаа шүү дээ. Тэр утгаараа бол одоо ингээд хамтарсан сургууль байгуулагдав. Манай үлдэр хэмжээч гэсэн бид нар одоо технологийн сургуулийг одоо бас энэ чиглэлээр ингэж судалгаа явуулж байгаа юм бол байгаа. Ер нь одоо сайн байгуулагдсан сургууль гэсэн энэ бол одоо зөх хэмжээгээр бид нэр том алхмад одоо урагшаа. Дэлхийн мэдлэгтэй Монгол инженерийг эх орондоо бэлтгэж эхэллээ. Герман гэсэн үгийг бид сонсохоор хамгийн түрүүнд хурд хүч чанараараа дэлхийд гайхагддаг Mercedes-Benz, BMW загварын автомашинуудыг бэлтгэдэг болох шүү дээ. Мөн Герман гэдэг үгний цаана нэм үрдэг бий болгодог үйлдвэрлэлийн технологи, техник тоног төхөөрөмж, инженерчдийн шийдэл байдаг. Тийм ээ. Герман улсын инженеруудын мэдлэг ур чадвар дэлхийд гайхагддаг. Үзэгч та бүхэн инженер гэдэг үгийг англи хэлний хэрхэн бичдгийг мэднэ. Үгийн язгуур нь хөдөлгүүр гэдэг үгнээс гаралтай. Харин герман хэлний инженер гэдэг үгийн язгуур нь онцгой ур чадвар гэдэг утгыг илэрхийлдэг. Магадгүй ийм л учраас Германы улс хамгийн сайн инженеруудыг бэлтгэж, хамгийн сайн автомашин, хамгийн сайн боловсруулах технологи үйлдвэрлэж дэлхийн зах зээлд нийлүүлдэг байхаа. Тэгэхээр 2012 2013 онод бол ерөнхийдөө судалгааны уншаад явуулсан. Тэгээд 2013 онд сургууль маань байгуулагдаад үйл ажиллагаа болсон байна. 2013 оны 10 дугаар сард 3 профессор багш, 3 захиргааны ажилтсан, 35 инженерийн бэлтгэл ангиллын оюутнуудтай түрээсийн байрны 5 өрөөнд үйл ажиллагаагаа эхэлжсэн. Бид өнөөдөр Улаанбаатар хотын Налайх дүүргийн 2 дугаар хороонд хичээлийн байр, оюутны байр, тэгээд их сургуулийн хотхонд шинэ оюутнуудаа хүлээж авах бэлтгэлээ хангаад байгаа их баяртай байгаа. Тэр нэмүртгийг бий болгох дэлхийн ур чадвартай Монгол үндэсний инженерүүд хэрэгтэй. Одоогоос 2 жилийн өмнө Монгол улсын ерөнхийлөгч Сахагийн элбэгд орж холбооны бүгд найрамдах Германы улсын канцлер Ангела Меркель нар уулзахтаа хоёулаа боловсролын мод тарья гэж нэг л зүйл дээр санаа нийлж байсан. Хамгийн анх цаасан дээр бичигдэж байсан төсөл өдгөө ажил хэрэг болж төрийн өмчийн отгон сургууль болох Монгол Германы ашигт малтмал технологийн их сургууль байгуулагдаж хичээлийн байр, дотор байр, үйлчилгээний төв бүхий Монгол улсын анхны оюутны хотхон энэ намар ашиглалтанд орж байна. Олон улсад хүлээн зөвшөөрөгдөх инженери мэрэгчлийг энэ намараас эхлэн эх орондоо сурах болсон нь юутай сайхан таатай мэдэв. Манай сургууль үйл ажиллагаагаа хэвэн явуулахад Монгол Герман хоёр орны засгийн газрын санхүүж идэхээр хувь нэмэр эзэлж байгаа. Монгол талаасаа ч Герман талаасаа маш их зориг гаргаж чин сэтгэлээсээ холын зорилгыг хараад Монголын ирээдүйн хөгжил хувь нэмэр оруулж байгаа. Монголын ирээдүйд одоо хөгжлийг хурдасгагч, нэмэн үртгийг бий болгогч, боловсон хүч инженерүүдийг бий болгож байгаадаа бүгдээрээ маш их урам зоригтой ажилласан. Тэрийг ингэж энд ингэж ярих надад их сайхан мэдрэмж төрж юм сайхан байна. Герман мэдлэг Монгол ухаан төрийн өмчийн отгон сургууль болох Монгол Германы ашигт малтмал технологийн их сургууль нь өнгөрсөн жил инженерийн бэлтгэл ангидан эсэлт авч бакалаврын төвшин суралцах оюутнуудыг амжилттай сургаж төгсгөлөө.
Герман Монголын технологийн сургууль болвол эсэж ороход нь чи хэн болох вэ гэдгийг харуулдаг. Маргааш энэ технологийн инженерүүд ямар одоо орчинд, ямар нөхцөлд, ямар чадвартай хүн байх вэ гэдгийг хэлж өгдөгөөр их онцлог. Сургуулийн хөтөлбөр нь бол ямар зах зээл маргааш Монголыг хүлээж ийнө тэр зах зээл хүмүүсээ зориулна нэгдүгээр. Хоёрдугаар тэр зах зээл дээр хэн одоо чадварлаг инженер байж чадах вэ гэдгийг урьдчилж хэлж өгдөг. Нэгдүгээр хэлбэл хаана хүрхийг хэлж өгөөд тэр одоо барьаар байгаа зорилготой алхахтагаараа энэ оюутнуудын одоо бусад сургуулиас ялгаа болох тодорхой харагдаж байна. Германы инженерийн мэдлэг юугаар ялгаатай бэ гэхээр туслаануудаас одоо онл практик бол маш тийм зөв хөслөж өгсөн байдаг. Ялангуяа одоо инженер болох ч байгаа оюутнуудын хувьд бол практик гэдэг бол өөрөөсөө салшгүй нэг хэсэг нь хамгийн том хэсэг л дээ. Тэгэхээр Монгол Германы технологийн сургуулийн хувьд бол оюутнууд нь нийт 4 жилийн хугацаанд бол нийтдээ 120 өдрийн одоо урт болон богино хугацааны үйлдвэрлэлийг дадлах юм л дээ. Тэгэхээр энэ бол урд нь Монголд одоо байгаагүй тийм шинэлэг тийм одоо тогтолцоо л доо. Сургуулийн концепцийг гаргах үеэр сургууль ямар хөтөлбөрөөр эхлэхийн зүйтэй вэ гэдэг асуудлыг мэдээж тавьсан. Бид нар зах зээлийн судалгаа хийсэн, үйлдвэрлэлийн 80-аад үйлдвэртэй холбогдож санал асуулга явсан. Үүний үндсэн дээр шийдвэр гаргаад эхний шатанд 3 чиглэлээр сургалт явуулах шийдвэр гаргасан. Энэ нь бол ууд уурхайн боловсруулалтын инженерийн, байгаль орчны инженер, механик инженерийн бакалаврын сургалтыг эхлүүлье гэсэн шийдвэр гаргасан байгаа. Хөтөлбөрийг боловсруулахад бол Германы эрдмийн солилцооны алба, мөн Германаас бидэнтэй хамтарч ажиллаж байгаа Фрайбергийн ууд уурхайн их сургууль, Аахны их сургууль, мөн түнчлэн Дармштадт, Бохум, Хален, мөн Зиген зэрэг хотуудын одоо их сургуулиудын багш профессорууд бол оролцож ажилласан. Дээрээс нь манай их сургуулийн профессор багш нар бол бүгд оролцож ажилласан байгаа. Монгол Германы арчит математик технологийн их сургуулийг байгуулах энэ үйл ажиллагаанд бол яг агуулга талаас нь Германы эрдмийн солилцооны алба хариуцж ажиллаж байгаа. Германы эрдмийн солилцооны алба бол бодлогын хэмжээнд үйл ажиллагаа явуулдаг. Германы одоо бүх их дээд сургуулийг хамарсан ийм байгууллага. Ерөөсөө одоо инженерийн бэлтгэлийн хувьд ч гэсэн одоо бакалаврын хөтөлбөрийн хувьд ч гэсэн яг суу хичээлүүдийн нэг бол математик. Тэгэхээр математикийн одоо мэдлэггүй инженер гэж юм бол байх. Тэгэхээр өөрөөр хэлбэл инженер хүний хувьд тодорхой тооцооллуудыг хийх шаардлагатай байдаг орчин үеийн математикийн одоо арга техникүүдийг бас боломжийн хэмжээнд эзэмшсэн тэрнийг хэрэгжилж чаддаг байх ёстой. За үүнтэй цагийн юм бол яг цагтаа гэсэн үзэл баримтлал бол германчууд яг баримталдаг. Тэгэхээр бид нар ч гэсэн оюутнуудаа яг энэ үзэл бодол дадал заншлыг бас суулгахыг хэлцдэг. За манай сургуулийн нэг онцлог нь бүх хичээл англи хэл дээр орох байгаа. Өөрийн мэрэгжилдээ маш сайн инженер болно. Хоёрдугаарт бол англи хэлийг нэлээд сайн эзэмссэн англи хэлтэй юм хүн гарч төгсөх юм аамаа. Бүх бизнесийн бүх хичээл ихэнх англи хэлээр явуулдаг. Та хүссэн ч эсвэл гадаадын дэвшилт технологи ярьж байгаа бол тэр технологиг гаргасан улсууд эсвэл эзэмшиж байгаа компанитай хамтран ажиллах, тэдэртэй хамтран ажиллах хэрэг гардаг. Тэгээ бүх юм англи хэлээр явдаг. Гэтэл хэлгүй хүн бол хичнээн онц сайн байгаад явж өгдөг юм дээр. Бөөн бороо орчуулагч авах уу, яах уу, эсвэл өөр хэлтэй хүн хэм байгааг хараад тэрнээс бол цаг хугацаа алдах нөгөө сайн сурсан нөгөө залуухаа бүрэн ичээд байгаа чадахгүй тийм ээ. Тийм тохиолдол гардаг. Тийм учраас надад энэ сургуулийн тухай үнэхээр нэг сайхан сэтгэл төрж байна. Тэгээд одоо ер нь Монголын хөгжил бол хөгжлийн түүчэд хүн хийсэн ер нь бол уул уурхай хүчтэй хүн гэх юм бол дагаад бизнесийг нэлээд хөдөлгөх тийм том хүч хангаж байгаа юм байна. Тэгээд энийг хөдөлгөч нь бол залуучууд. Тэгэхээр тэр залуучууд инженерүүд үнэхээр чадaltaй яг одоо баруунд ямар уурхай, дэлхийд ямар сайн уурхай, сайн үйлдвэрүүд явж байна. Тэрүүн дээр ажиллах хэмжээний залуучууд энд ажиллаж байж өрсөлдөхүүц бүтээгдэхүүн гаргаж бид нар одоо дэлхийд одоо бусад гадаа 3-4 хонд бүтээгдэхүүн маань өрсөлдөхүүц байна шүү дээ. Тэгэхгүй бид нар хуучнаар яваад идэг тэнд ингэ өсөд идэг биднүүдийн ашиг гарахгүй. Бид нар манай бүтээгдэхүүний өмнө орохгүй. Тийм учраас өссөн ч таад өрсөлдөөнд орж байгаа. Өрсөлдөөнд орохын тулд яг хүчин техник технологич байх хэрэгтэй. Залуучууд чинь инженерүүд чинь сайн хүчтэй, эрдтэй, мэдлэгтэй тийм залууч байх.
инженер болохын тулд эхлээд ерөнхийдөө суур мэдлэгийг суур ухааныг судлах хэрэгтэй. За энд бол физик, хим, математик гэсэн хичээлүүдийг үзэн. Тэгэхээр физикийн болоод химийн хичээлүүдээр мөн лаборатори дагалддаг. Энэ лабораторийн хичээлүүд бол яг орчин үеийн одоо тоног төхөөрөмжөөр тоноглогдсон байх хэвээр. Энд юу анхаарах хэвээр гэхээр нэгдүгээрт лаборатори маань аюулгүй ажиллагааг нэлээд хангасан байх хэвээр. Тэгээд тэнд хэрэглэгдэж байгаа тоног төхөөрөмжүүд болон одоо лабораторийн тавилга маань мөн адилхан. Одоо жишээлбэл хим дээр бол одоо хүчин шүлтэнд төсвөртэй, дээрээс нь тоног төхөөрөмж гэхэд бол наривчлал өндөр тийм ээ. Ийм юу шаардлагуудыг бүрэн хангасан хим лабораториуд байх хэвээр. Өөрийгөө удирдах чадах, бусдыг манлайлж чадах ийм инженерүүд, ийм багийн тоглогчдыг бэлтгэсэн ийм зорилгот тавьсан. За энүүгээрээ бол үнэхээр манай сургуулийн бас онцлог юм байна. Явцад оюутнууд дадлага хийх. Дадлага хийхдээ тодорхой тухайн үйлдвэрийн дээр тулгурж байгаа бодиттой нэгэн асуудлыг шийдвэрлэхэд нь багштайгаа оюутан үйлдвэрлэлтэй хамтарч ажиллана. Ийм гурвалсан холбоогоор хамтарч ажилласнаар аль аль талдаа өгөөжтэй ийм дадлага болж байгаа. 3 дугаар хэлбэр нь болохоор зэрэг үйлдвэрлэлтэй ажиллах 3 дугаар хэлбэр нь болохоор тодорхой эрдэм шинжилгээний төслүүд хамтарч хэрэгжүүлэх. Энэ нь бол одоо илүү эрдэмтэн багш нар оролцсон, үйлдвэрийн инженерүүд оролцсон, магадгүй бас удирдлага нь оролцсон. Одоо урт хугацааны явцад үйлдвэрийн ямарваа нэгэн шинжилэлт, инновац, тийм ээ, шин технологи хэрэгжүүлэх гэхэд шаардлагатай урьдчилсан эрдэм шинжилгээний судалгаа ажлуудыг манай сургууль үйлдвэрийн захиалгаар хийж өгөх боломжтой. Тухайн үеийн одоо Монгол Германы ажлын хэсэгтэй хамтраад богино хугацаанд сургуулийн танилцуулга веб систем болон онлайнаар бүртгэлийн програмыг зохиож өгсөн юм байна. Тэгээд тухайн үедээ бидний хийсэн ажил бол их үр дүнгүй өгөөд 300-аад хүүхдүүд онлайнаар бүртгэл өгсөн юм. Тухайн бүртгүүлсэн хүмүүсээс 100 хэдэн бүртгэгдсэн хүмүүс шалгалтанд ороод тэгээд 30-аад оюутан яг манай шалгуурыг дагаад манай оюутан болж орсон тийм үү. Монгол Германы технологийн их сургууль бол Монгол улсын хөгжлийн хэрэгцээ, бодит хэрэгцээг хангасан инженерүүдийг бэлтгэх юм зорилготой учраас сургуулийн үйл явцад аж үйлдвэр сургуулийн хоорондын хамтын ажиллагаа маш нэгт явахаар төлөвлөж бид нар хэрэгжүүлээд эхэлсэн байгаа. Манай улс социалист нийгмийн үед их дээд сургуулиуд үйлдвэрлэлтэй хамтран судалгаа явуулж оюутны дадлагыг үйлдвэрлэлээр хийлгдэг байсан энэ практик сүүлийн 20 жилд бараг алга болсон гэж хэлж болно. Харин Монгол Германы ашигт малтмал технологийн их сургууль энэ бүхнийг сэргээн эрчимжүүлж дотоодынхан үйлдвэрүүдтэй нэгт уялдан холбоотой ажиллаж эхэллээ. Их сургууль болон аж үйлдвэрийн холбоо харилцаа сайн учраас оюутнууд хэрэглээний мэдлийг сайтай төгсдөг байна. Германы инженерийн мэрэгчлэр суралцж байгаа оюутнууд зөвхөн номын санд биш, харин бодит амьдралтай ойр суралцж дадлагчдаг учраас дэлхийд хүлээн зөвшөөрөгдсөн боловсон хүчин болж чаддаг. Герман чанар гэдэг бол ерөөсөө дэлхийн стандарт шүү дээ. Тэгэхээр Герман болсоо Герман мэдлэгийг Монголд оруулж ир. Монгол хүний тэр ухаан тийм ээ сэргэлттэй хэлсэн. Ийм брендийг гаргаж ирвэл одоо Монгол инженерүүд дэлхийд арахын боломж байна гэсэн. Ийм л онлын үндсээр хийгдсэн юм сурвалж. Герман технологи гэж юу гэдэг, Монгол ухаан гэж юу гэдгээс харж байна. Монгол Германы ашигт малтмал технологийн их сургуулийг байгуулахад Германы олон улсын хамтын нийгэмлэг, сургалтын хөтөлбөр боловсруулах, аж үйлдвэрийн хоорондын хамтын ажиллагаа, харилцааг бий болгоход мэрэгжлийн зүгээс тусламж, дэмжлэг үзүүлж байна. Харин Германы эрдмийн солилцооны алба энэ сургуулийн сургалтын хөтөлбөрийг боловсруулах, мөн хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд шаардлагатай Германы эрдэмтэн багш нарыг илгээхэд, мөн Монголын багш нар судлаачдыг мэрэгжилд дэвшлүүлэхэд хамтран ажиллаж байгаа юм. Монгол Германы ашигт малтмал технологийн их сургууль улс төрийн хэмжээнд маш их дэмжлэг авч байгаа. Өнөөдөр Монгол улсад олон улсын түвшний инженер, техникийн ажилтнуудыг бэлтгэх зорилгод манай улс дэмжлэг үзүүлэх үүднээс бид энэ төсөлд итгэлтэйгээр орж ажилласан. Төсөл хэрэгжээд тийм ч их хугацаа өнгөрөөгүй боловч бид нэлээд их ажил хийсэн гэдгийг та бүхэн мэдэж байгаа. Энэ намар Монгол Германы ашигт малтмал технологийн их сургууль бакалаврын үндсэн сургалтандаа эзэлтэй авнаа. Налайх дахь өөрийн зохицлоор барилгадаа нүүж очин сургуулийнхаа байранд үйл ажиллагаагаа эхлэх гэж байна.
Германы хөгжлийн яамны даалгавраар Германы эдийн засгийн хамтын ажиллагааны нийгэмлэг, Германы эрдмийн солилцооны албатай хамтран ажилласан. Энэ төслийн гараа сайн байгаа. Монгол Германы ашигт малтмал технологийн их сургууль Германы их дээд сургуулиудтай хамтын ажиллагаагаа аль хэдийн эхлүүлчихэд байна. Цаашдаа улам өргөжж сургууль бие даасан үйл ажиллагаатай олон улсын түвшний сургууль болно гэдэгт итгэлтэй байна. Бид Германы их дээд сургуулиудтай хамтарч ажиллаж байгаагийн хувьд оюутнуудаа ямар боломжийг олгож байгаа вэ гэвэл манай оюутнууд одоо үндсэн сургалт буюу эхний 2 жилийн бакалаврын сургалтынхаа дараа яг мэргэжлийн сургалтанд орохтой зэрэг Германы их дээд сургуулиудад оюутны солилцооны хөтөлбөрт хамрагдаж 1-2 семестр суралцах тэр боломж бол нээлттэй байгаа. Мөн төлөвчлэн бол бакалаврын ажлаа одоо Германы их сургуульд очиж хамтын ажиллагч сургуулиуд дээр бакалаврын ажлаа хийх боломж байгаа. Дахиад ямар боломж байгаа вэ гэвэл Германы үйлдвэр аж ахуйн байгууллагууд бас гадаад оюутнуудад дадлагын ажлын байр олгодог байгаа. Энэ дээр бол бид одоо эхний шатны тохиролцоонууд анхны одоо хамтын ажиллагааны ярилцлагуудыг хийж эхэлсэн байгаа. Тэгэхээр одоогийн байдлаар бол манайх 600 оюутны багтаамжтай орчмын одоо хичээлийн байр бол ашиглалтанд орсон байна. 160 оюутны багтаамжтай мөн адилхан орчин үеийн одоо оюутны байр бол ашиглалтанд орсон байна. Анхнаасаа энэ олон улсын стандартыг хангасан ийм их сургууль болгох зорилготойгоор анхнаасаа барилга байгууламжаа ч гэсэн яг тийм стандартаар барьж байгуулсан. Энэ сургууль маань хичээлийн үндсэн байр, тэгээд оюутнууд маань амьдрах оюутны байртай ийм оюутны хотхон хэлбэртэй налах дүүрэгт ингээд баригдсан үйл ажиллагаа явуулж байна. Германы улсын инженерүүд сургуультай сурч явах хугацаанд улсын хан томоохон компаниудад ажиллаж дадлаг хийдэг байна. Энэхүү арга барилыг сургалтандаа ашиглаж байгаа Монгол Германы ашигт малтмал технологийн их сургуулиас үндэсний үйлдвэр тулгарсан бодит асуудалд шинжлэх ухааны үндэслэлтэй тодорхой шийдэл боловсруулах ур чадвартай инженер төгсгөж гарах нь дамжиггүй. Манай сургууль өнгөрсөн 2013 онд анхныхаа хичээлийн жилийг эхлэхдээ инженерийн бэлтгэлд элсэж орсон оюутнуудад зориулж чиг баримжаа олгох өдрүүд зохион байгуулсан. Ингэхдээ бид нар оюутнуудаа харилцан биеийнтэй танилцуулж, багш нартай манай сургуулийн хамт олонтой танилцуулж нэг талаасаа нөгөө талаасаа суралцах гэж байгаа сургуулийнх нь онцлог, тавигдах шаардлага, сургуулийн дотоод соёл, мөн түнчлэн суралцах гэж байгаа мэргэжлийнх нь онцлогийг танилцуулж, мэдээлэл солилцож, мөн түнчлэн асуулт тавих боломжийг олгосон. Оюутнуудад чиг баримжаа олгох өдрүүдэд манай сургууль дээр дотоодын болон гадаадын хөрөнгө оруулалттай олон аж үйлдвэрийн компаниуд оролцсон. Энэ дотор бол Energy Resource, Monpolymet, Дархан төмөрлөг, Багнуур, мөн түнчлэн Anglo American, Peabody гэх мэтчлэн маш олон 10 гаруй компани ирж өөрийнхөө үйлдвэрлэлийн үйл ажиллагаа туршлагаас оюутнуудтай хуваалцсан байгаа. Тэгэхээр ном тохиолдлууд хичээлийн сургалтын хэрэгслүүд бол бүгдээр одоо англи хэл дээр бичигдсэн тийм ном сэтгүүл удамшлагын сэтгүүлүүд бид нар ашиглана. Эдгээр номнууд бол тэгэхээр бид бол энийг гадны одоо ялангуяа Германаас захиалж байгаа. Англи хэлний сурах бичиг гэрэг бол бас манад тодорхой хэмжээгээр оюутнууд тэгэхээр хэлдэг яг тийм стандарт одоо ном хэвлэлүүд гарцсан. Тэр номнуудыг бол дотоодоос бас хангана. Германгүү цаанаасаа нэг тийм дэлхийн стандарт чанар гэж юм орж ирээд байна. За Герман хүн гэхэд нэг тооцоотой цаг барьдаг яс тийм ээ. Найдвартай гэсэн санаа орж ирдэг шүү. За Монгол гэдэг юм бол их түүх тийм үү. Арчлал одоо ингээд янз бүрийн юмуд орж ирж шүү. Яг Монгол хүн гэхээр Монгол хүний чинь нэг толгойтой гэж ярьдаг шүү. Манайхны толгой сайтай. Ер нь тэгээд бид бол дээд боловсролыг шинжлэх ухаан гэж харж байгаа. Шинжлэх ухаан бол өөрөө Монголын эдийн засаг гэж ингэж хүлээж байгаа. Тэгэхээр энэ шинжлэх ухаан буюу Монголын маргаашийн эдийн засагт гэрэлтэх нэг том гэрэлт цамхаг болов энэ сургуулаа гэдгийг одоо нүүр бардан хэлэхээр байна. 4 жилийн дараа гэхэд Монгол Германы ашигт малтмал технологийн их сургуулийг төгссөн монгол инженерүүд уул уурхай эрдэнэ соёлыг олборлох болон боловсруулах аж үйлдвэрийн салбарт ажиллана. Энэ сургуулийг төгссөн монгол инженерүүд ирээдүйд их орондон эдийн засгийн нэмийн үртгийг бий болгож Монгол улсын ирээдүйн хөгжлийн түүчээ болох юм.
Герман Монголын хамтарсан технологийн дэд сургуулийг анх сурчлагаас олж харсан. Түүнчлэн сургуулийн шалтгаан өгөөд нэгдүгээр байранд 100% тэтгэлийг авсан байгаа. Англи хэл дээр явагдана гэдэг нь бол биднэрт үнэхээр таалагдсан. Тэгээд герман хэл бас нэмж үзэх байсан. Тэгээд онл практикийг хослуулсан дадлын ажлыг бол ихээр одоо хөдөө яг талбар дээр нь хийх боломжтой гэдэг нь бас таалагдсан. Тэгээд мэдээж хэрэг суралцах орчин бол тухайн суралцагчд бол маш чухал. Тэгээд суралцах орчин нь маш сайн байна гэдгийг бол бид судалж үзсэн үндсэн дээр энэ Герман Монголын хамтарсан дэд сургуулийг сонгосон. Одоо нэг жилийн өнгөрсний дараа ингээ харахад бол хүн маань үнэхээр олон талаараа хөгжиж чадсан нь бол нүдэн дээр одоо харагдаж байсан. Тэгээ бид нэр дадлага дээр өөрсдийн гэсэн багцтай болж байгаа. Тэр багц маань одоо жишээ нь энэ байна. Энэ бол цэглэгч. Хүүхдийн чадвар ерөөсөө дутдаггүй юм байна. Одоо бид нэр энэ дадлага хийж хахад ерөөсөө дутдаггүй ингээл ижлэгэн юм хийгээл ижлэгэн яг төвшөнд нь юмын цагт нь дуусгаал ингээ явж чадчихээн. Хамгийн анхны кампустай сургуулигаа би яагаад энэ сургуулийг сонгосон гэхээр энэ сургууль надад маш их боломжийг нээж өгч байгаа юм санагдсан байна. Ер нь бол өмнө ихтэй сургууль сурч байхад дадлага гэдэг бол нэг их хийдгүй. Ер нь бол тэгээд дурц хийгээл ч юм ямар нэгэн хөдөлгөөд өгдөг байгаа. Тэгэхээр энэ сургууль бол шууд ажлын байрыг практик инженер хүн гэж ямар хүн байх вэ? Инженер хүн гэж юу сурсан байх вэ? Инженер хүн гэж юу ойлгосон байх вэ гэдэг анхнаас нь зааж өгч байгаа би маш их баяртай байна. Энэ нэг сайхан боломжн дээр бол одоо манай хоёрт хүчээ үзэж тийм ээ. Шалгалтаа өгч энэ сургуульд эсэх нь бол бас та нарын ирээдүйн асар их боломжтой л гэж хэлмээр байгаа. Тэгэхээр хүчээ сойр, оюунаа сойр энэ сургуульд ор дэлхийн боловсрол, Герман боловсролыг Монголд эзэмшээд Монгол сайн инженер болоо тийм ээ. Гадаад боловсролтой, дэлхийн боловсролтой, Монгол ухаантай ийм инженер болоод дэлхийд гарах том төслүүдэд ажиллах боломжууд гарч байгаа. Инженер болох сонирхолтой залуучуудаа олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн боловсролыг эх хорондоо эзэмшцгээе. Монгол улсад инженерийн 90 үе эхэллээ. Яг онсон үгтэй ер нь сая ерөнхийлөгч маань Монголд инженерийн 90 эхэллээ гэж хэлээ. Энэ бол түүхэн талаас нь үзэх юм бол маш том үндэсний философи юм та. Бид нэвтрүүлгийн төгсгөлд Монгол Германы ашигт малтмал технологийн их сургуулийн хамт олон багш болон оюутнуудаас 10 жилийн дараа танай сургууль ямар төвшөнд очиж гсэн байх болоо гэж асуухад 10 жилийн дараа Монгол Германы технологийн их сургууль нь зөвхөн Монголд төдийгүй Азийн бус нутагт одоо шилдэг инженери технологийн ажилтныг бэлтгэдэг ийм сургууль болно. Цаашлаад одоо Азийн шилдэг 100 ихтэй сургуулиудын нэг болно гэдэгт итгэлтэй байна. Профессорууд нь сургуулийнхаа цөм болсон төгсөгчид маань үндэсний болон олон улсын одоо компаниудад нэр хүндтэй ажил эрхэлдэг ийм одоо сургууль байхыг хүсэж байна. Эх орныхоо энэ уул уурхайн салбаруудын шилдэг мэргэжилтэнүүдийг түгээс зогсохгүй дэлхийн бөмбөрцгийн хаан чучууд ажиллаж чадах мэргэжилтэн бэлтгэдэг сургууль болсон байна. Төгсөгчид олон байгууллагууд ажилласан. Тэднүүсийн үр дүн маань тодорхой гараад ирсэн. Тэгээд тэдгээр байгууллагууд маань манай оюутнуудыг авах сонирхолтой, манай сургуулийн төгсөгчдийг авах сонирхолтой. Тэгэхээр 10 жилийн дараа манай монголчууд гадаадд сургууль явна гэж хошуурахгүйгээр Монголдоо сургууль боловсрлаа эзэмшчихье гэж хэлээ сууж ах. Тийм л байдал хүргэл бол гэж бодож байна. Тэгээд тэр Герман стандарт юм уу та? Герман мэдлэгийг монгол хүний толгойтой холих юм бол бас нэг юм гарч ирэх гэдэг шүү дээ. Ийм үүднээс бид нэр Герман мэдлэг Монгол ухаан гэсэн ураа гаргасан. Энэ бол их гоё хослол болж байгаа. Герман мэдлэг Монгол ухаан. Герман мэдлэг Монгол ухаан. Герман мэдлэг Монгол ухаан. Герман мэдлэг Монгол ухаан. Герман мэдлэг Монгол ухаан.